Paris and spoil you. I wanna go to Marseille and enjoy you. I want those guys in your DMs to talk to themselves and then tell all their friends that they know you. I wanna make you forget about your ex. I want you over. Can't help falling in love. Өглөөний мэнд. За, өнөөдөр өглөөг бид хэд хаана угтаж байгаа вэ гэхээр Манго дэлгүүр дээрээс угтаж байна. Тэгэхээр улсын их дэлгүүрийн хоёр давхарт Манго дэлгүүр засвар хийгээд шинээр хувцснууд ирсэн гэхээр нь та бүхэнд сонирхуулах гээд бид бүхэн ирсэн байгаа. Тэгэхээр хэдүүлээ ороод ямар ямар өөрчлөлтүүд гарсныг хамтдаа харцгаая. Айгүй гоё тийм цэвэрхэн цэгцтэй болчихсон юм байна. Өмнөхөө бодвол гэрэлтүүлэг айгүй сайтай болсон байна. Өмнөх нь ер нь жоохон харьцангуй хуучин талбай байсан юм шиг байна. Тэгээд засвар хийгээд харьцангуй том талбайтай, зайтай, толь ихтэй, гэрэлтүүлэг сайтай гоё болсон байна. Тэгээд хэдүүлээ ийшээ яваад кассны хавь руу хамтдаа харцгаая. За, кассны энэ хавь нь айгүй давчуу зайтай байсан чинь айгүй гоё том зайтай болчихсон юм байна. Ер нь бол бид хэд нөгөө манго дээр үйлчлүүлэгчтэйгээ айгүй их ирдэг. Хүмүүсийг дэлгүүр хэсээд одоо shopping session болохоор хамтдаа ингээд дэлгүүр хэсээд явдаг учраас тэгээ манго яг улсын их дэлгүүрийн салбар нь өмнө нь ирэхэд fitting room, за одоо яг энэ кассын энэ хавь нь жоохон зай багатай. Тэгээд fitting room нь арай жижигхэн жоохон асуудлууд гардаг байсан бол одоо бол нэлээн гоё том зайтай болчихсон юм байна. Кассын ах нь яг чигээрээ байсан энэ талбайд яг fitting room нь байсан хэсэг нь юм шиг байна. Гоё зайтай болчихсон юм байна. Одоо хавар намрын хувцснууд нь ирсэн юм байна. Тэгээ та бүхэн харж байгаа бол нөгөө trendy болж байгаа stripe-тай хөндлөн судалтай цамцнууд, за трапезэн джинс гээд ер нь бүх төрлийн хавар намрын ковбой загвартай гутал энэ тэр гээд нэлээд олон гоё юмнууд ирсэн байх шиг байна. Тэгээ удахгүй хэдүүлээ бас look үүд бүрдүүлж хамтдаа харъя. За, энэ нөгөө миний яриад байсан fitting room нь өөр болчихсон гээд ярьж байсан. Энэ хэсэг нь айгүй гоё зайтай болсон байна. Хэдүүлээ хамт ороод харъя. Яг Зайсан Star салбарын шиг айгүй том болчихсон юм байна. Тэгэхээр та бүхэн харж байгаачлан энэ өрөө нь айгүй таалагдлаа. Гоё гэрэлтэй толитой. Айгүй гоё юм байна. Энэ та ямар гоё толь вэ? Гоё энэ яг селфи аваад гоё хувцас хэдүүлээ сонгож байгаа. Тэгээ тэрнийгээ селфи энд аваад оруулбал айгүй гоё юм байна. Nice. Тэгээ би тэрнээ сонирхуулахад ийм гоё энэ студийг аягатай болсон. Одоо кофегоо ерөөсөө нөгөө хүмүүсийн бас хэлж байсан тэр нь ч гэсэн зөвлөлтөө нэг удаагийн аяганд айгүй их уугаад бас байгаль дэлхийд айгүй хаягдал үүсгээд байдаг. Тэгэхээр ийм шилэн гоё аягатай болох юмсан, шилэн соруултай, тэгээд төмөр соруулнаас илүү шилэн соруул нь цэвэрлэхэд илүү гоё цэвэрхэн санагдлаа. Тэгээ иймэрхүү аягатай болъё гэж бодож байсан манай найз яг зориулаад хийлгээд авчираад өгсөн. Тэгээ энэндээ дандаа кофе ууж байгаа. Та бүхэн ч гэсэн өөрийнхөө аягатай дандаа явж кофе ууж байвал байгаль дэлхийд ээлтэй. We were staying in Paris to get away from your parents. You look so proud, standing there with a frown and a cigarette. Nice, гоё хорхотой энэ хавьдаа ер нь айгүй гоё үзэмжтэй болсон байна. Энэ эрэгтэй тасаг нь ийшээгээ яваад за ингэ байгаа юм байна. Ийшээ дагаад хамтдаа орцгооё. За, энэ эрэгтэй тасагт нь ямар гоё гоё хувцснууд ирсэн юм бэ? Айгүй гоё джинснүүд, тэгээд цагаан цэвэрхэн sneakers энэ тэр ирсэн байна. Та бүхэн найз залуудаа эсвэл одоо эрэгтэй хүмүүс бас үздэг байж магадгүй. Тэгвэл эрэгтэй хүмүүс өөрсдөө ирээд гоё shopping хийвэл зөндөө гоё хувцснууд ирсэн байгаа юм байна шүү. Nice. За, ингээд эмэгтэй руугаа цаашаагаа орчих юм байна. За, одоо look бүрдүүлэх үед үлээ. Okay, явцгаая. And a cigarette, posting pictures of yourself on the internet, out on the terrace. We breathe in the air of this. We were staying in Paris to get away from your parents. You look so proud, standing there with a frown and a cigarette, posting pictures of yourself on the internet, out on the terrace. We breathe in the air of this small town, on our own, cutting glass with the thrill of it, getting drunk on the past we were living in. If we go down, then we go down together. They'll say you could do anything, they'll say that I was clever. If we go down, then we go down together. We'll get away with everything. Let's show them we are better. We were staying in Paris to get away from your parents. You look so proud, standing there with a frown and a cigarette, posting pictures of yourself on the internet, out on the terrace. We breathe in the air of this small town, on our own, cutting glass with the thrill of it, getting drunk on the past we were living in. За, одоо та бүхний харж байгаа энэ look бол. Дажгүй. Гэхдээ ер нь бага зэрэг биеийн хуваалт нь буруу буюу яг хөлний хэсэг нь хэт богино зай үлдсэн учраас хөл жоохон богинохон харагдуулах, тэгээд нэг үргэлж уртахаар харагдуулах эрсдэлтэй хувцаслалт байгаа. Тэгэхээр энийг яаж гоё зөв болгох вэ гэдгийг бүгдээрээ харцгаая. За, энэ look ийг яг заавал нөгөө duple ний улирал биш, одоо яг хавар намар өмсвөл хавар намрын гуталтай яаж өмсөх вэ гэж харуулах гээд харын оронд арьсаа гаргасан тохиолдолд арай цайвар гутал өмсвөл илүү хөл нь ингээд үргэлжлээд урт харагдана гэдэг утгаар цайврыг сонгоод тэр гуталтайгаа тохируулаад арай уусгаж ийм кашмирын өнгөтэй пальто. Тэгээд тэрэн дээрээ бор оруулахтай ийм цүнх. Тэгээд шил дотоороо цагаан t-shirt сонгосон байгаа. Breathe in the air of this small town on our own, cutting glass with the thrill of it, getting drunk on the past.